За сайн байцгаана уу. За энэ удаагийн хаан юу болов буюу өнгөрсөн 7 хоногт юу болов цуурлаар. За гурван том зүйл болж өнгөрлөө. За эдгээрийг та бүхэндээ хэлээд явъя. За нэгдүгээрт нь бол яа харахгүй Эль Салвадор буюу Латин Америкийн жижиг улс өөрийнхөө одоо засгийн газрын төвшөнд албан ёсоор биткойныг өргөн хэрэглээнд одоо зөвшөөрлөө. Нэгсэндээ биткойныг анх удаа дэлхийд одоо зөвшөөрсөн хамгийн анхны одоо албан ёсоор зөвшөөрсөн одоо мөнгөн валют гэж зөвшөөрсөн улс бол Эль Салвадор улс боллоо. За ингэснээр мэдээж хэрэг Эль Салвадор улсаар одоо Америкийн одоо доллар Монголын төгрөг гэдэгтэй адилхан биткойныг бол албан ёсоор бол хэрэглээнд одоо зөвшөөрлөө. За энэ маань мэдээж хэрэг одоо биткойны цааш цаашдын одоо хэрэглээ болон дараа дараагийн улсууд одоо биткойныг албан ёсоор зөвшөөрөхөд бол бас нэлээд тусдим болно гэж үзэж байна. За дараагийн мэдээ бол мэдээж хэрэг Tesla. За Tesla болон Elon Musk. За Elon Musk өнгөрсөн 7 хоногийн хэсээр болон энэ 7 хоногийн хэсээр за хэрвээ биткойны хэрэглээ буюу олборлолтын одоо хэрэглээ нь хүн 50-50-аас дээш одоо олборлолтын хэрэглээ нь сэргийлдэг хэрчим хүчээр буюу цахилгаан станц одоо сахилгын одоо станцаар хэрвээ тэтгэгдэж орох юм бол биткойныг одоо Tesla болон Elon Musk хэрэглээндээ дахин одоо авч үцгэхэр бол шиднээ гэж одоо хэллээ. За энэ маань юу гэсэн үг вэ? Хэрвээ биткойны одоо олборлолт нь 50-аас дээш хувь нь одоо сэргээгдэх эрчим хүчээр байх юм бол дахин одоо эргэж харж үзнэ гэдэг мэдээллийг одоо гаргалаа. За энэ мэдээллээс хойш биткойны үн ханш болон бусад крипто валют за биткойны хувьд бол 10% бол огцсон өссөн одоо амжилтыг үзүүллээ. За мэдээж хэрэг Tesla болон Elon Musk-ийн хувьд бол биткойны зах зээлд болон крипто валютын зах зээлд нэлээд шуугиан тарьдаг нэгэн эрхэм байгаа билээ. За энэ 7 хоногийн эрхээр бол энэ хүн маань бол дахин ийм мэдээлэл гаргаж байна. За мэдээж хэрэг өнгөрсөн 7 хоногийн хамгийн том мэдээлэлэр бол Хятадын засгийн газрын мэдээлэл боллоо. За төрөвжийн 7 хоногоор бол хэрвээ биткойны хэрэглээг одоо ритейлер буюу одоо хүмүүсийн хувьд бол хэрэглэхийг зогсоосон бол энэ удаад биткойны хэрэглээ буюу олборлолтыг Хятадын засгийн газраас бол тэр чигээр нь зогсоохоор шийдвэр гаргаж байгаа та мэдгэтлээ. За энэ шийдвэрийн араас бол 1000 гаруй одоо гарын хүнийг мөнгө угаасан хэрэгээр баривчилж шалгаж байна гэж мэдээлэл өглөө. За энэ хүн мэдээллийн дараагаар бол биткойны аншид бол нэлийн уналт үзүүлсэнгүй. За тэгтээ засгийн газрын энэ мэдээлэл нь бол мэдээч хэрэг өөрийн одоо дижитал юан буюу дижитал юаныг бол Хятадын засгийн газраас бол хэрэгжүүлж эхэлж байгаа та бас холбоотой ба мэдээж их засгийн газрын одоо төвлөрсөн ийм дижитал одоо юаны гаргаж байгаа дээр төвлөрөөгүй юм мөнгийг бол зах зээл дээр байлгана гэдэг нь бол нэгэсэн бол логикийн хувьд бол алдаатай. Тимч болоод бол Хятадын засгийн газар бол бүрэн өссөн одоо Хятадын Хятад улсаас биткойн болон түүнтэй адилхан крипто валютын олборлолтыг бол одоо зогсоохыг бол мэдэгдэж байна. За мэдээж хэрэг энэ мэдээлэл маань бол сайн болон эерэг талтай. За муу талтай. За муу тал нь мэдээж хэрэг богино хугацаанд бол энэ нь бол биткойн болон бусад валютын одоо ханшинд нөлөөж магадгүй. А гэхдээ сайн тал нь бол маш их байгаа. Нэг ёсондоо бол Хятадын одоо олборлогч тэр дунсмаа Шинжаа уур байгаа мөн өвөр Монгол байгаа олборлолтын компаниуд мань бол нийт одоо биткойны олборлолтын одоо хувьд бол нэлийн том хувийг эзэлдэгэ. За тэгэхээр бол угаасаа одоо төвлөрөөгүй ийм мөнгөн дээр их маш их төвлөрөлттэй газар одоо олборлолт байх юм бол энэ маань мэдээж хэрэг бол энэ хүү зах зээлд бас нөлөөлөх холон нөлөөлөл маань их юм а. За тэгэхээр энэ хүү олборлогчт маань бол Хятадын зах зээлээс бол гараад өөр улсуудыг бол чиглэх нь бол тодорхой боллоо. Нэг ясандаа бол сэргээгдэх эрчим хүчтэйг хэрэгэлдэг Европын улсууд болон ба мөн одоо бусад улсууд буюу Америкд бол Латин Америк эсвэл Азийн бусад орнууд руу бол нүүх нь бол одоо тодорхой болж байна. За энэ хүү нүүдлийг бол Монгол улс бас очноор ашиглаж болох талтай. За энэнийг бол өөр мэдээлэл болохоор бол энэ дээр дуртахгүй. За тэгээд хэрвээ энэ хүү мэдээллийн дараа
хиттийн дотоодын одоо Weibo, Taobao зэрэг маш олон вебсайтуудаар биткойн гэдэг зүг одоо үгийг хайх эсвэл тэдний хэрэгэлдэг инфлюенсерүүдийн одоо аккаунтуудыг бүгдийг хааж эхэлсэн байна. За ингээд бол мэдээж хэрэг хиттийн зах зээлээс бол хиттийн засгийн газар биткойн болон бусад валютыг бол бүрэн өсөн хаахаар бол шийдвэрлж байгаа нь бол тодорхой байна. За мөн энэ мэдээллээс ардаас одоо биткойны одоо олборлогч жижиг олборлогч дун зэргийн олборлогчд маань бол хятадд бол өөрийнхөө олборлогчдыг бол зарж эхэлсэн байна. За 20-30% хямдралтайгаар бол өөрийн олборлогчтой бол зарж эхэлж байгаа мэдээлэл байна. За тэгэхээр бол мэдээч хэрэг бол эерэг тал маань бол эдгээр олборлогчд маань бол дэлхийн өнцөг бүрэнд тархах юм бол энэхүү экосистем буюу энэхүү зах зээл энэхүү одоо зах зээлд бол нэлээд том эргээ нөлөөлөх буюу мэдээж анх одоо тезис буюу анх гаргасан санаа улам цаашаа хөргөчөд бол бүрэн боломж нь бол нээлттэй болж байгаа таатай мэдээ гэж миний хувьд бол харж байна. За тэгэхээр бол хиттийн засгийн газар бол биткойны болон бусад валютыг бол ингээд хаах нь бол тодорхой болж эхэлж байна. За ингээд энэ 7 хоногт бол эдгээр гурван том мэдээлэл гарч өнгөрлөө. За эдгээр болон бас бусад мэдээллүүдийг та бүхэн дараа дараагийн 7 хоногоос бидний юу болон бусад сурлуудаар үзээрэй. За мөн манай одоо онлайн сургалтууд болох биткойн 1-1 сургалт, Binance, хувьцааны талаарх сургалтуудыг хэрвээ та бүхэн сонирхох юм бол манай хувьцаа цэгийн юм гэж ороод өөрийн дуртай сургалтыг одоо та бүхэн мань харж болон шүү. За мэдээж хэрэг бид бол санхүүгийн зөвлөгөө биш, зөвхөн сургалт, зөвхөн мэдээллийг та бүхэндээ дамжуулж байгаа. Нэгэсэндээ та бүхэн өөрсдийнхөө одоо хөрөн оруулалтын одоо мэдээллийг өөрийн одоо бүх мэдээллүүдийн үндсэлэн дээр өөрөө шийдвэрээ гаргаж, мөн бидний илтгэр алтаж болох үед хэмжээндээ өөртөө орж одоо энэ зах зээлийг сонирхороо гэж та бүхэндээ хэлье. За ингээд анхаарал тавьсан явдал баярлалаа. Дараагийн дугаарыг юу болох зугаар хүртэл түр баяртай.